Сайн уу манайхаа. Удаан уулзалцсангүй. Тэгээд өнөөдөр бид нар влогоо дахин хийж байна. Тийм учраас өнөөдрийн онцгой үйл явдлыг та нартайгаа хуваалцъя гэж бодлоо. Тэгээд өнөөдрийн онцгой үйл явдал юу вэ гэхээр Намуунагийн маань төрсөн өдөр. Тэгээд бид нар төрсөн өдрөө бас surprise байх гал явж байна. Өглөө бэдэ бид хоёр нэрээ гүдэ challenge эхлүүлсэн баа тий. Тэгээд тэгээ гүдэ challenge маань өнөөдөр 2 дахь өдөр. Тэгээд өсгөдөх хөтлөө ус амар өндөр болсон. Тэгээ би намдаад байна гэж. Тэгээ бид хоёр өндөр цаснаар гүйлээ ш. Та нар story харсан бол хорвоо. Тэгээ бид хоёр дарахгүй тулд одоохондоо нөгөө яг гүйлтийн тийм амар өвөл мөвлийн хүрдэг аваагүй болохоор гүүх дарахгүй тулд бид хоёр дотроо ноолоор нь цамцтайгаа гүйж байгаа. Тэгээд амар хүүтэн хамгийн гол гардтай авдаг тий. Бэлд ямар гүйлтэй шүү дээ. Өнөөдөр байхгүй ингээ өнгөрсөн. Датустай ясан учраас болгоод байгаагүй. Тий. Тэгээд өнөөдөр одоо ингээ намуунаад бэлгийг авсан байгаа. Харин одоо цэцэг тэгээд бас бус торт авахгүй гэж бүтэн өдөр болохоор дэлгүүр ажиллахгүй. Тэгээд нэг цөөхөн дэлгүүрүүд байдаг тийшээ л явна да. Чаач. Энэ болон орс биш бас. Дэврээс тусгаач чи. За. Тэгээд бэлэг сонгохдоо уулзцгаая. Бид хоёр одоо хийж байсан юм бол шаардсан. Энэ чи хоёр ихэр хийдэж шүү дээ. Одоо юу байх вэ? Хараа. Бид хоёр одоо Акаха эмнэлэг дотор явж байна. Манай төв эмнэлэг. Тэгээ эмнэлгийн дэлгүүр онгорхоо гэж магадгүй гээд манай гэрээ хажуухан байдаг болохоор Акахаараа ороод явж байна. Та нар гоё эмнэлэг сонирхох уу? Амар гачин басан тий. Цэцний бодсон болт нь хариултаар юм байна. Гэтэ дотор нь хөөрхөн цэцэг аваа. Цэцэг нь гоё. Би ч хараад явж байгаа. Чамайг авч байна. Бид хоёрын даалгавар биелэгцээ. Цэцгэн дээр жоох онцгой болчлаа тий. За. Скис скис скис. Тэгэрэ тэгэрэ. Хатаа найздаа би түүнэ. Одоо бид нэр surprise байх сувдаагийнх руу явж байна. Тэгээд сувдаагинд очиод олцгаая. Чи ямар өндөр юм бэ? Камер ингэж иргээд орцсон юм бэ? Яа дээс шахсан байсан. Аа, залуу чи. Үгүй манай дэс байсан биш үү? Чигээ юм аа. Тийм нөхдөд таваа байхгүй нөө. Нэг хож юмсаа тавьдаг байхгүй юу? Тэгээд та тэрийг авах гал. Өнөөдөр энэ жоохон ботлог өндөр байна. Энэ зармаг үнэгүй байх гэсэн аахгүй юу? Тэгэхээр бид хоёр амар гордол орхоо болох уу гэсээр байгаа би амар үлийн болохоор ороод тэгээд үнэгүй юм уу гэсэн чинь үнэгүй биш юм байна. Үнэгүй л юм байна л да. Гэхдээ энэ голтон жижигхэн уунд байсан гин анзаараагүй 15-наас 29-ний хооронд үнэгүй юм байна гэж бодсон чинь одоо дараагийнх нь 29-нд үнэгүй гинэ. Хаана вэ гэхлээр Kreuzgasse 2 шүү. За. Аа, хогийн сам өргөчлээ. За. За, сураггүй байсан 3 сарын хугацаанд бид юу хийсэн бэ? Дод мөвчээлээ. Юу гэдэг лээ. Юу хийсэн бэ? Чи 3 сар юу юм бэ? Юу хийсэн бэ? Тасралтгүй 13 модны фокус. За. Өдөр шиг булаагийн өдөлтөөр. Yes. За. Ер нь эхлээс үн юм бэ. Тэр асуудлаа шийдэж өгөөч. 13 фогийн ихтэй зааж өгсөн үн асуудлаа шийдэж өгөөч. Би хаалт хийж чадсан шүү дээ. Би хаалт нэмээд ер нь дуусгаж чадсан байхгүй юу? Эхлээс нэр нээлттэй байсан үн асуудлаа шийдэж өгөөч. Чи ямар өндөр юм бэ? Асуудлаа шийдэж өгөөч. Чи нэр ямар өндөр юм бэ? Энд байгаа мó манайхаа өндөр биш байхгүй юу? Булгаадлаа ч бодлоо шиг суугаад байгаа. Яа, миний сквад хэлчих байлаа булгаатай одоо чинь. Бид хоёр гүйж эхэлж байгаа. Зөө. Бид нартай хамт гүгээрээ. Чи. 1 2 100 200 500 700. Юм байна. Би чанж идэг болно шүү дээ. Намуна чи баярлалаа заа юу. Амар давцсан. Чи баярлахгүй бол тэ нэр сто нэр. Намунаг өгсөдөөсөн сойдсны төрлийн юм авсан. Ийм бэлэг авсан. Намуна шкаф маань. Ийм. Одоо энийг боо. Автомат. Автомат. Шкаф маань ишлээ баярлалаа. Бэлгээ болж байна. За энийг яах вэ? За хурдан ба, хурдан ба. Чи хурдан бол тоо. Хурдлаач та чи. Хүй. Хурдан ба. Энэс хурдан чадахгүй байна уу? Алив хурдл. Чамд би 3 секунд үгүй алгаа. За. Цан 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 цан. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday. Happy birthday to you. За бэлгээ задлаарай. Шууд задлах уу? Шууд задлах. Тэ, шууд. За тэнтэн бэлэг таалагдсан. Таалагдсан юм уу? Би сая бичээлэр гэж бодсон. За бичээгүй байсан байна. Үзэлцээ. Би та хоёр үзэлцээ өмнө. За бид нар угаасаа махчин болохоор махтай хоолны газар дахиад 7 см-та. Тэгээд баяраа тэмдэглэж байна. Бичээд байгаа мó? Намайг камер яхаад хичээд ах юм. Камер айгуу дуртай байсан. Камер лав. Камер лав. Цэцэг зэмрүү шахны саа гэсэн юм гэж үү? Ямар гоё цэцэг мэстэй авч байгаа байхгүй юу? Үнэрттэй. Яг чиний урууч гэсэн байгаа. Бас төрсөн өдрийн мэнд. Одоо энд ингээ гоё салют гэсэн. За. Амар амар охтууд ээ. Энэс бүх хавиргыг идэ аячлаа. Энэ арда. Амар гоё тавихгүй. Хамаг хавирга идчихлээ энэ арда. Чүчтэй идчихсэн чи. Гарч ирэл. Чи жоохон жоохон. Гай хаз гай за түрүүн шиг хазах юм аа. Сэрэмрэгээр идэх юм аа. Хосрыг гадаалаа. Амар жижигхэн нөгөө дөрөвний амар том юм авах жижиг. Нэш дүрдэг би. За за би камера унтраалаа танаас 50 да. Тэмдэглэлчлээ. Одоо харж явна. Тэгээ тоо удахгүй эдгээр та нартай энэ бичлэгийг хүргэн гэсэн чинь амар гоё баярлалаа тах юм. Наадлаар ард хүргээг штэ бичлэг. Тэгээ та нар гоё юм бичээрэй заяа. Зөндөө удаа байгааг болохоор итгэвтэй байгааг болохоор уул нь шүү дээ амар олон бичлэгүүд байгаа. Бид хоёр аялын бичлэгүүд үлдэгдэл бас байгаа. Нөрөнбергээр аялсан отгоо бид хоёрыг. Тэгээ бас Франкфуртаар аялсан бичлэг байгаа. Тэгээ шинэ жилийн бидний бичлэг байгаа. Уул нь гой гой бичлэгний материал зөндөө ханаа даанч цаахгүй. Тэгээд удахгүй уулзъя манайхаа. Facebook дээр page дээр like дарахаа мартаа за. Тэгээд share хийхээ мартаа. Тэгээ таалагдсан бол тэгээ comment хийрээ за. Баярлалаа.